Ой, ой, oh my god. Октодораа. Өнөөдөр ледер слайдтай. Марко! Би нөхөрт чинь хайртай. Би нөхөр нь манай Оюун сайхан киноны маань эхний зураг авалтыг явж байна. За тэгээд зан хоёр объект ороод эхний зураг авалт маань дууслаа. За ингээ манай киноны чинь нэр юу вэ? Би нөхөрт чинь хайртай. Гэдэг нэртэй уран сайхны киноны маань за зураг авалт ийм гоё газар хийгдэж байна. 23 дахь сургуулийн замын хэсэг хичээлэлт байдаг. Жөрөөрийн салбар дээр манайхан зураг авалт хийж байна. За би бол энэ кинон дээр Царайлаг залуугийн дүр бүтээж байгаа гэж. А Анар бол гуулах зүйлийн дүр. Анар яг өөр өөрөөрөө тоглож байгаа. За. Таных тоглосон шүү. Ямар гоо цагаан харагдаж байна. Хөөх. Ой, би тэ зурж ирлээ. Торт байна. За, зураг авалт камер байна. Жөрөөрийн лого байна. Гэхдээ их сонио. Найз нь хурмын тортоос жүр үрээр хийх гэжсэн шүү дээ. Хурмын тортоо жүр үрээр хийх гэжсэн. Хай гэрээ. Хурмын тортоо жүр үрээр хийх гэжсэн. Хурмын торт яасан гэнэ? Жүр үрээр хийх гэжсэн. Тийм үү. Тэгээ манай энэ удаагийн уран сайхны кино маань романтик комеди төрлийн кино байхгүй. Энэ зураг дуусаад Эрика нүд нь хөхөрсөн байх шүү заа. Чи тэрэн дарах юмыг сайн бодоорой за. За өглөөний зураг авалтын жүр үрдэх зураг авалт маш амжилттай болж өнгөрлөө. Дараагийн газар хамтдаа уулзацгаая. Гараа дээшээ. Гараа дээшээ. Энэ хүүхдүүд чинь магтай. За манай киноны маань 3 өдрийн зураг авалт маань үргэлжилж байна. Шинийн зураг авалттай. За ерөнхийдөө сэрүү орчихжээ манайхаа. Нүд хөмсгийг чинь харъя л да. За ингээд манай 3 өдрийн зураг авалтыг хийлгэсэн Marshall Trans Lounge-ийн хамт олонд маш их баярлалаа. А нэг юм байлээ. Энэ газар гүйдэлтэй юм байлээ шүү энэ гэхгүй. Тэгээ зураг авалт маань маш амжилттай дууслаа. За ингээд гадаа сайхан суухад тухтай юм байт юм байна. Бас ингээд ийшээ ингээ харах юм бол хотыг гоё ингээ харах боломжтой. Тэгээ энэ гадаа гоё юм тоглоомтой. Тэгээ бас гоё суугаад найзуудаараа төрсөн өдрийн янз бүрийн юм хийхэд аягүй гоё тохиромжтой газар байдаг юм байна. Гоё газар байна. Баярлалаа. За тэгээ маргааш зураг авалтан дээр уулзацгаая. Аа бид нар киногоо аваад маш халуун байна гадаа. Гадаа маш халуун байна. Одоо Анар гिचийн эцээ үзэгдэл эхлэх гэж байна. Яг киноны зураг авалт явж байна. Гоё байна, guys. Гоё байна, guys. 존나 맛있네, 씨발. 씨발. 아이고. 처음 먹어본. Хоол ирсэн. Өдрийн маань өдрийн хоол ирсэн байна. Та бүхэндээ хоолоо хараад үлээ. Залуу хүн нойр хоолтой сайн Нойр хоолтой хаандаа болтой гэж чинь. Тэгээ ямар ч зэн нойр дутуу байлаа гэж бодоход. Зөндөө л хоол ирсэн. Тэгээд өнөөдөр бараг хоёулаа чи агаарт пикник хийгээд байгаа юм шүү тий. Агаарт сайхан гараад Сая хальт ирсэн чинь. Би явчих. Харин тийм ээ сайн унтчих шүү. Өнөөдөр миний зураг авалт дуусчаад зүгээр сая энэ хэсгийн зураг авалт дуусчаад Анарын хэсгийг авч явахаар унтчих хальт. Тэгээд манайхаа медиана маань ийм влог одоо хийгдэж байгаа ч гэсэн нөгөө кино нээх үеэр засагдах байх влог маань. Медиана маань нөгөө нэг нарны зам дагуу байдаг Алтан орд гээд барилга дотор дөрвөн давхарт байдаг. Тэгээ одоо шинэ салбараар нэгж байгаа гэсэн. Хоол бол ярих байхгүй. Тэгээ манайхаа очиж гоё амсаж үзээд маш олон төрлийн хоолнууд байдаг. А бас нэг ер нь хоолыг захиалаад идээд үзсэн шиг байна. Аргагүй дээ. Яг үнэ. Ганцтай. Баярлалаа. Чи хоол идсэн үү? Хоол ямар байсан? Яа. Тэ янзын амьтад байт юм байна даа. За өнөөдрийн зураг авалт Сэнлизи дээр өндөрлөж байна. Энэ Сэнлизийн сургууль болохоор миний төгсөж байсан сургууль байхгүй. Тэгээ би шууд багш руугаа залгасан юм. Захирал багш руугаа. Багшаа зураг авалт хийлээ гэсэн. Оо, миний охин хүрээд ирээч гэсэн. Тэгээд би одоо гоё төгссөн сургуулийнхаа давуу талыг чамд тайлбарлаж өгье. За. Чамд гоё сурж мурахаар дүү байвал за юу. За, Сэнлэзээ бүрэн сургууль болохоор нь штэ. Хятад англи хэл заадаг юм. Бүр нэгдүгээр ангиас нь хятад хэл заадаг. Тэр чи хятад юм уу? Би тэгэхдээ гол нь ганцхан жил сурч байсан. Над бааварлаад идэв юм аа. Өнөр шүмлий жөө гэдэг. За, тэгээд Аа, бас арай өөр хэлж шүү дээ. Шүү гэдэг. За, тэгээд Сэнлэзээ сургууль болохоор нэгдүгээр ангиас хятад хэл заагаад хоёрдугаар ангиас англи хэл заадаг байхгүй. Тэгээ хамгийн гол нь штэ. Манай ангийнхан бас аймар их. Би тэгэхдээ яг тэр жилд нь орж чадаагүй юм аа. Манай ангийнхан нөгөө хятад руу сураг солилцооны хөтөлбөрөөр яг намайг ордог жилийн өмнөхөн жил нь явчихсан бөөнөр. Тэгээ чи яваагүй юм уу? Би явж амжаагүй. Би дараа жил нь шилжиж ирсэн гэсэн үг. Тийм. Уг нь гоё сураг солилцооны хөтөлбөрөөр хятад улс руу явуулдаг. Тэгээд гоё хятад хэлийг нь бүр яг гоё хятад багш нар урилгаар ирж заадаг байхгүй юу байнга. За, тэгээ ийм гоё сургууль байна. Тэгээ энэ сургуулийг төгсөж байсан. Тэгээ сургууль дээр ирж ямар ч байсан дахиад бас зураг авалтаа хийсэндээ баяртай байна. Би Сэнлэзээ заадаг. Сурахад оройтохгүй гэх. Оройтохгүй. Хятад явлаа. Хятад хэлтэй. Дусал хийсийн зураг авалт маань Соёлж молын паркинг хэсэг дээр үргэлжилж байна. Маш их бороотой байна. Соёлж молынхан маань үйлчлүүлэгчдэд зориулаад маш том зогсоолын хэсэг барьсан айгүй таалагддаг. Гадаа зогсоол хайна гэж санаа зовох шаардлагагүй. Бидэнтэй хамтарч ажиллаж байгаа. Соёлж молынхондоо баярлалаа. За, какая бэ? Залуусаа яг одоо буудал зам болох гэж байна. Үгүй буудал зам болоод өнгөрцөн юм. Юу баривчилгаа болох гэж байна. Сайхан дээр нэг бүгд цогцсоод аймар гоё хөгжтэй тэр зүгээр ингээд. Тэгээ би юу яаж байгаа байхгүй юу? Удахгүй 30 хүрнэ. Тэгээ 30 хүрэхдээ Тэгээ цаанаа нэг жоохон 30 хүрнэ. Өөрөө өөрийгөө баярлуулахаар тэгээ би нэг бөгж авна гээд бодоод яваад байгаа юм. Тэгээ сонголтоо хийж чадахгүй байгаа. Сая битээ single байрандаас тасархай гоё бөгж сонгочлаа. Хоёул чи өмнө централаас харж байхад бол бас байгаагүй бүсүүд байна тий. Байна, өөр өөр юм байна. Тийм байна. Тэгээ та нар дараа зүй зүй хараа. Та нар таагаар аль би ер нь нийтэд нь ингээ харуулж тэгээд таагаар алийг сонгосон бол гээд. Гарны дараа байгаа шүү. Надад Алинаас хойш нэг юм хуруу daarаад байна гэж яриад л чинь тэгээд удахгүй дулаацах юм шиг байна. Хуруугаа дулаацах юм шиг. 30 насны бэлэг. Найз нь авч өгөхгүй байгаа хажуу талд чи гоё зургийг дарж байгаа. Авч байгаа тэр дурсамжийг яа. Боллоо. Bye. Миний сүйт залуу Гана. Энэ харин миний сайн найз Алмаа. Чи CC супер баян айлын бацаан гэдгийг мэднэ сте. Баян айлын охин ядуу айлын охинтой найзлна гэдэг боломжгүй шүү дээ. Би харин найзалсан заа юу? 谁是最不听话的男孩呢？警察来了啊！ Миний малчны хүүхдээс юм уу? За Гана юу? Тийм ээ. Аа? Намайг CC-тэй суусны дараа миний өвдөж авах хөрөнгийг тэнцүү хуваая гэж байна. Шин шиг юм уу? За, тэгээ тохирох уу яах вэ? Би нөхөрт чи хайртай. Та хоёрыг хоорондоо яг зохицно гэдгийг би бүр мэдээд байсан юм аа. Миний хөлөг могоо за тэр Гана хоригоос хойш ингэж байсан. Хэрвээ чи намайг хуурсан байх юм бол тэрнтэй чи нийлүүлж байгаад хоёуланг чинь зад буудна. Али юу чи? 你心里在想谁？ За гоё. Би нөхөрт чинь хайртай инээдмийн кино бүх видео санд орлоо.